Сайн байцгаана уу, та бүхэнд оройн мэнд хүргэе. Булган аймгийн Моҕоц сумаас мэндчилж байна. Олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр Мартын 8-нд зориулан зохион байгуулж буй цэцэгт мэндчилгээ дараачихаа захидлын эзэн, бэлгийн эзэн дээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд Баянгол багийн өндөр настан Доржийн толгоргодоо бүгдээрээ хамтдаа орж бэлгийг нь гардуулан захидлыг нь уншиж өгцгөөе. Хамтдаа оръё. За, сайн байцгаана уу? Бисүүд сайн уу? Сайхан аварч гин үү? Моҕоц сумын цэцэгт мэндчилгээнээс та бүхнийг зориу ирлээ. За, тэгээд энэ сууж газар буурлуудаас маань Доржийн долгоргоогоо зориу ирсэн байна. Зөвхөн ог нэр нь Моҕоц сумын цэцэгт мэндчилгээ гэдэг юм Мартин 8 зориулсан мэндчилгээ явж байгаа юм. За. Тийм. Тэгээд танд ийм хаягдсан захидал бэлэг ирсэн. Танд өгөөрэй гэж. За. Аха. Тэгээ одоо би танд бэлгийг гардуулна. Тэгээ бас захидал ирсэн, захидлыг уншиж өгнө. За, тэгээрэй. Баярлалаа. За, хамгийн түрүүнд энэ цэцгийг өгье. За, жихгүй юм. Бэлгийг нь дагалдж байгаа амтад шоколадны цуглуулга бас энэ дарс ирсэн. За, та бэлгээ гардаж аваарэ. За, баярлалаа, баярлалаа. За, тэгээд энэ бэлгийн хамгийн гол утга учир нь энэ захидал ирсэн. За. За, долгоргоо хэдэн хүүхэдтэй вэ? 11 хүүхэдтэй. За, 11 хүүхдүүдээс нь хамгийн хол амьдарч байгаа нь хэн байгаа вэ? Одоо хамгийн хол амьдарч байгаа нь одоо өмнө говьдл амьдарч байгаа хүрэл цэцэг Бат Батэрдэн одоо хэлээрээ хүй отхон болоор. Тэгвэл долгоргоо За. Батэрдэн гээд Өмнө Говь аймгийн Цогцлын суманд суугаа хүүгээс нь захидал ирсэн. Аа, за. Тэгээ одоо би танд захидал дуудаж өгнө. За, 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 ээ, хөөрхийдэй гэж. За. За, энэ нийш нь тавьчих. Хөөрхийдэй. Аа, Батэрднээс ирж. Аа, тэгж таны Мартын 8-ны За. Мартын мэндчилгээ. 8-ны. Аа, тэгээ зөндөө гоё үг байлаа. Одоо За. хоёулаа цаг уншия. За. За. За, унших уу? Уншууш. Сайн байна уу, ээжээ? Таньда энэ өдрийн мэнд хүргэе. Та минь залуу халуун наснаасаа мал маллах, их хөдөлмөрт шамдаж, түүний хажуугаар үр хүүхэд биднийг өдий зэрэгтэй хүн болгон өсгөөд өнөөдөр 80 илүү өндөр насалсан ийм сайхан азай буурал амьдарч байна. Амьдралынхаа бүхий л цаг хугацааг үр хүүхдүүд, гэр бүл, 11 үр хүүхэд, бидний үр хүүхдүүд гээд ачаалан нарынхаа төлөө, нутаг усныхаа төлөө зориулж ирсэн эрхэм ээжтэй энэ захидал очих мөчийн мэндийг дахин дэвшүүлье. Аа, баярлалаа, баярлалаа. Таны минь олон жилийн хөдөлмөр, төсвөр хатуужил, ачлал инэрлийг төр засаг үнэлж, алтан гадас зодонгоор шагнасан баярт мэдээг алс холоод сонсоод бидний сэтгэл бахархал баяраар дүүрч хэмжээгүй их баяр баясгал болсон шүү, ээжээ. Аа, баярлалаа. Ээж минь, таны хөдөлмөрч зан, уужуу ухаан, үр хүүхдээ гэсэн сэтгэл бидний амьдралын хамгийн том сургамж, хамгийн эрхэм өв билээ. Бид өнөөдөр говийн алс хол нутагт ажиллаж амьдарч байгаа ч таныгаа үргэлж бодож, бахархаж, талархаж явдаг юм шүү. Таны хүртсэн энэхүү өндөр шагнал бол зөвхөн таны гавьяа төдийгүй бидний хувьд бид бүхний үнэтэй бахархал болон ирсэн. Ээжийнхээ хичээл зүтгэл, амьдралын сайхан жишээг бид үргэлж дуурайж, нэрийг нь өндөр төргөж явахыг өдөр бүр хичээж явнаа. Тандаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр 3 дугаар сарын 8-ны баярын халуун мэндийг хүргэе. Та минь урт удаан наслаж, эрүүл энх байж, үр хүүхэд ач зээ нарынхаа хайр хүндэтгэл дунд жаргалтай сайхан амьдраарай. Тандаа бид алс хол Өмнө Говь аймгийн Цогцлын сумаас чин сэтгэлийн хайр хүндэтгэлээ ингэж илгээж байна. Таны хүндэтгсэн Бат Эрдэнэ Даваасар нарын гэр бүлээс гэсэн Аа, захидал иржээ. баярлалаа, баярлалаа. За, энэ захидлыг нь танд гардуулъя. Оо, нэр мөнх хоёр. Одоо хүүхдүүдээ бас мартдаг байна нэ. Хэн блээ тэр. Батгаг юу нэ вэ? Ирээгүй. Амгаа. Тий. Мөнх төрчийн авгаа хүүхэд. Амгаагийн авгаа хүүхэд. За, Батэрдэн Даваасар нарын гэр бүлээс таны алтан газрын мэлээгээд энэ зурагт явуулжээ. Шинэ зурагтаараа миний яж гой гой киног үзэж байгаа гэсэн. За. Бэлэг цэцэг шинжилгээний хажуугаар Зурагтай ав. ийм гоё бэлэг өгсөн байна шүү дээ. Энэ отон газны милад. Яана. Тан газны мэт цэцгийн төр ийшин тавьчих. Өөр хүүхэдтэй цөмөрөнд нь эрүүлэнх ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ирээгүй. Хол юа. Ажилдаа амжилт, амьдралдаа ад жаргал сайн сайхан бүхнийг ирээё гэж. Би 10 сайхан бэрдээ, 10 сайхан бэрийг л одоо зөндөө сайхан яасан би 10 бэрийгээ бахархаж явж юм дөө. Одоо тэгээ атцээ нэр 10 байтгаа 15 6 одоо хүүхдийн хүүхдүүд за манай ууган баяр байна. Тийм тэгээд ууган баяр маань хөдөө аж ахуйн хөдөө аж ахуйн гэнэ одоо юуны нисхийн ажилтай тийм тийм ажилтай одоо тэгээд зарим нэг хэлж чадахгүй нэ. Энэ хэлэх байсан би зүгээр бичиж чамаагүй ирээд уншдаг байж. За за. За удахгүй болох За. олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баяр. За тийм хайрлаа. Одоо бид хоёрын энэ мөч дүрсэнд мөнхөлж хадгалагдаж ийм учиртай дүрс бичлэг. За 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 Та за. маань За. бид хоёрыг бас олон хүмүүс үзэж байж таараа. За, Энэ тэгье. хүмүүстэй За. мартын 8-ны баярын мэнд За, хүргэе. тэгье, Ерөөлөө өгөө За. хайрлаач. За тэгье. Хоёр хүүдээ иршээ. Энэ хүүхэд маань хэн гэж юм бэ? Анхмаа. Анхмаа хоёртоо эрүүлэнх ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ирээгүй эмээгээ ингэж хүндэлж яваад чинь маш их баярлаа гэж хэлье. Монголынхаа бүх эмэгтэйчүүдтэй мартын 8-ны баярын мэнд хүргье. Эрүүлэнх ад жаргал сайн сайхан яваарай гэж өрөөё. Аа тэр өрөөд сайхан шүү. За За. та минь сайхан баярлаарай. За Утасаж за удаан жаргаарай. баярлалаа баярлалаа баярлалаа.